Гоёсүмбэр аймгийн нийт багш, сурган хүмүүжүүлэгчид, ажилтан албан хаагчиддаа Дэлхийн багш нарын баярын 23 дахь өдөр, Монголын багш нарын 51 дахь өдрийн баярын мэндийг дэвшүүлье. Ирээдүйн хойч үе болсон хүүхэд багчуудаа сурган хүмүүжүүлэх, соён гэгээрүүлэх эх үйлсэд тань өндөр амжилтыг хүсье. Боловсрол соёл урлагийн газраас.